Би сэтгүүлч Батүлэг. Авилгачид ялах уу, ард түмэн ялах уу? Одоо л үзье. Сурч боловсрох хүсэлтэй залуучууд маань гадагшаа гарах гэж тэмүүлцгээж сурлагатаа шамдан зүтгэсэн ч боломжоо та бүхэнд боловсролын зээлийн сан хичээр дамжуулан хулгайлуулдаг байлаа. Одоо хавцардын хүү хинч байсан хичээн зүтгэвэл хаач хурж болдог гүүрэн боловсролын сан эргээд бий болсон юм. Оюун эрдэнэ 2023 онд хууль гаргаж төрийн өндөр албан тушаалтнууд тэдний эхнэр хүүхэд хамаарал бүхий хүмүүс боловсролын зээлийн сангаас зээл авах тэтгэлэгт хамрагдахыг хориглосон. Ингэснээр жирийн ардын хүүхдүүд биднэрт боломж цааш нэр олдож байна гэсэн. Хувилдан хулгай томсхон тон гэд гаргаад өгчихсөн юм шиг хөгжлийн банкта та бүхэн хонцын сэтгэлээр ханддаг байсан. Одоо хөгжлийн банк Монгол улсын хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлдэг үндсэн чигүүргээр эргээд хэвийн ажиллах боломж нь бүрдсэн. Оюун эрдэнэ засгийн газар сэтгүүлч болон олон нийтэд хамтарч сүүлийн 12 жилийн хугацаанд нь улс төрчид болон улс төр нөлөө бүхий этгээдүүдийн байнгын зээл авдаг энэ хөгжлийн банкны левринг схемийг задлсан. За ингэснээр одоо хүлээгдэгдсэн Чингис болон Самурай бондын хөтөлбөрүүдийг бүрэн төлсөн Монгол улс одоо өрийн эрсдэл орохын аюулаас гарсан юм аа. Улсын маань ууган үйлдвэр уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийг өнөө маргаашгүй турж өгөхөд бэлэн байгаа хураалын үнэтэй зүүрлэн жигшин муухагаар тархиугааж байсан хүмүүс Эрдэнэт үйлдвэр соёлын үнэ гэдэг үнэхээр энэ тал нутгийн өвсөнд явсан тийм тарган чадaltaй соёлын үнэ байсан цаг бий. Одоо бол эмчилгээ хичээлийн цэгт очсон. Одоо бол хөгшөрсөө. Нөлөөлж эрдэнэт үйлдвэрийг турш өгч байгаа соёлын үнэ гэж ярьж ирсэн мөртлөө сахал эрдэнэ нэлэгт төрийн мөнгөөр хувьчлаад өгсөн байсан л да. Харин энэ засгийн үед эрдэнэт үйлдвэр 100% ард түмнийхээ мэдэл буцаж ирлээ. Эрдэнэтийн баялагын сорон мүлжсэн ачдаг зэрэг луурыг зогсоолоо. Эрдэнэт үйлдвэр анхны удаа улсын төсөвт 2 их найг төлрүүлж түүхэн амжилт тогтоолоо. Мөн цаашдаа 70 жил ажиллах нөөцөө тогтоолоо. Цар тахлын үед тогж хатгааны мөнгийг бүрэн төллөө. тун удалгүй түүнийгээ төрийн мөнгөөр худалдан авч хувьдаа завших гэж байсан арга алхмын чинь тас зогсонд бухимдаж байгаа ойлгомжтой. Тэр битгийг л та нар 5 толгойг 100 хүртэл жилээр гадныханд найр тавин өгөхөөр гарын үсэг зурж гэрээлчихсэн байсныг чинь ард түмэн бид одоо мэддэг болчихсон. Элбэг дорж 2015 онд 5 толгойг 100 жилээр хятадын компанид өгчихсөн байсан бол оюун эрдэнэ нүүрсний хулгайг таслан зогсоогоогүй байсан бол өдөрт юун 69 сая тонн нүүрс гаргаж ард түмэнд ноогдлаа шиг тараах баялагын сан байгуулагдах боломжгүй болох байлаа. Эрх мэдлээрээ далайлгаж энгийн ардад зангаргаа гайхуулдаг хэрэгтэй хэр удаан үргэлжлэнэ гэж бодсон байх нараа. Үндэснийхээ аюулгүй байдалд нөлөө учруулахуйц хорлон сүйтгэх ажиллагаа шигмийг явуулж ядаж яваа улс орныхоо төсвийг 8.3 тэрбум доллараар сэгсрэх гэж байсан Дубайн гэрээг чинь цуцалчихсан. Ёстол дураараа дөргсөн. Дунд чөмгөөрөө жирэгцгээс улс их орны хөгжлийн 12 жилийн алтан боломжийг та нар хулгайлсан. Оюун эрдэнэ сайхан бэлгийн засгийн газрын нууцаар байгуулсан Дубайн гэрээг хүчингүй олгож, оюу толгой ордын Монголын талын 34% оногдох 2.3 тэрбум долларын өрийг хүчингүй болгосон. Оюун эрдэнэ үед ямар ч байсан дэлхийд 5-д ирэмблэгдэх хамгийн том зэсийн гүний уурхай ашиглалтанд орсон. Ингэснээр монголчууд дэлхийд зах зээлд зэсийн хамгийн томоохон тоглогчдын нэг болох зах сэжүүрээ ямар ч байсан атгаж авсан. Тэд зоргийн биенээс эхлээд салсан. Дараа нь түүний үнд зүйлийг үгүйг хийхийг санаархсан. Эцэст нь бүр худлаа ирж хөшөөг нь хүртэл зарж бүлэглэлтэд аваачиж өгөхийг санаархсан. Эрдэнийн Батүлээ Хавцанган болт хоёроо зоргийн хөшөөтэй газрыг зарж чаад байшинг буулган шинэ байшин барин энийг бол байшингийн эзэн мэддэг болохоос биш өөр хүндлэнгийн хүн мэддэггүй юм. Зоргийн хөшөөг зайлуулад 50 давхар байшин барина гэж яаж хэлж чадж байна? Монголын ард түмнийг оюун санааны үнд зүйлгүй хүртэл байлгахыг завдсан энэ үйл ажиллагаа чинь өнөөдрөөр ингээд дуусна. Яг үүндээ сүүлийн 30 жил бид чинь манан бүлэглэлийн бодолч авилгачдад л олиг тусаар ирлээ шүү дээ. Үүний тодорхой жишээ Улаанбаатар. Ард түмэн засаглаад ердөө 3 жил болсон. Тэмцэл яг одоо эхэлж байна. Шинэ 30 жилийг Монголын ард түмэн бид хамт эхлүүлж байна. Одоо ард түмэн ялнаа.
Оюун эрдэнэ байхгүй бол хууль бусаар хулгайлагдсан стратеги ордуудаа төр буцаан авч чадахгүй төрч байгалийн баялагийг ард түмэнд шууд хүлдээх баялагын санхүүгүй болгоно. Хязгааргүй их баялагийг ард түмэндээ алдсандаа болсон замж умсаа нун хөлийн чандад дотоолж суугаа бүлэглэлийн эзэд ард түмэн баялагтай эзэн байх боломжийг бүрмэсэн үгүй хийнэ. Энэ сонгуул бол ард түмэн ялах уу, авилгачид ялах уу гэдгийг шийдэх сонгуул юм шүү. Хийгээгүй хэрэгтэй хилмигдэн үтгэгдэж элбэгд орж хурц нарын хонглоор чирэгдсэн гимгүү олон иргэдийн төлөө ганц ч үг дуугараагүй ардчилсан намынхан сонгуулийн үеийн золгүй явдлыг харин үүлэн чөлөөний нар улс төр хийх гой боломж гэж үзлээ. Зориггүй ардчилсан намынхан золгүй явдлын ард дахиад нуугдчихлаа. Элбэгд оржийн хонголд хилмигдсэн олон арван хүмүүст амьсгалах эрх өгөөгүйг би мэдэж байна. Гэрчлэх гэрчүүдч байна. Зоригоос хин айваа. Зоригийн хөшөөг хэн зайлуулахыг санаарах ба. Зоригийн хөшөөг хэн гинжлэв. Зоригийг хэн игүүтэх вэ? Ерөнхий сайдаа агаар нь дэмжих.